Өглөөний мэндийн хургийн үзэгчтэй хөтөлбөрийн донд хүрдэг ажилсаг уламжлалт болон үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр 7 хоног тутамд одоо нийслэлийн засаг даргын тамгын газраас үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэдэг. За энэ үднээс за хэрхэн төлөөлөгч суврыг үрсэн байна. Өглөөний мэндийн хургийн. Өглөөний мэндийн. За энэ удаад хоёлаа үзэгчдтэй хотын төвд барилга бариулахгүй гэсэн засгийн газрын шийдвэрийн талаар яриаг одоо мэдээллийг хүргэе гэж бодлоо. Энэ мэдээллийн талаар тодорхой мэдээлэл байна. За өчигдөр засгийн газрын хуралдаан дээр 2024 оны Улаанбаатар хотын 2024 оны хөгжлийн ерөнхий төлөвлөгөө батлагдаж дагаж мөрдөх хүртэл хугацаанд их тойрууд буюу хотын төвд ямар нэгэн барилга барилам байгууламж бариулахгүй гэдэг ийм одоо шийдвэр гарлаа. За энэ шийдвэр одоо яг яаж хэрэгжих вэ гэхээр яг одоогоор ажиллаа эхлэегүй байгаа. Зөвшөөрөл авсан гэдэг чинь ажиллаа эхлэегүй байгаа барилга. За мөн стандарт хангаагүй одоо зарим барилгууд одоо баригдж байгаа. Тэрийг бол шууд зөксөн. За дээрэс нь дахин газар олголт ажлын даалгавар одоо мэрэгжлийн байгууллагуудаас зөвшөөрөл өгөхгүй гэсэн. Тэгэхээр ийм гурван одоо чиглэлээр энэ одоо арга хэмжээ хэрэгжихээр ингээд засгийн газар дээр өчөлтөр батлагдаад гарч байна. Тэгэхээр энэ гарж байгаа шалтгаан нь юу гэвэл мэдээж одоо Улаанбаатар хот өөрөө маш их юм төвлөрөлтэй болчихсон гэдгийг бол эргэж мэдчихэв. За та статистик дурдах юм бол одоо улсын их хурл засгийн газрын 14 яам 37 харьяа байгууллага агентлагууд за иргэдийн төлөөлөгчдийн хурлын нутгийн захиргааны байгууллага гэх юм бол одоо нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурл засаг даргын тамгын газар Улаанбаатар хотын зархичийн ажлын албан 34 агентлаг 35 төрийн болон орон нутгийн өмчит байгууллага за тэгээд 78 ихтэй сургууль за 4500 аж ахуйн нэгж байгууллагууд одоо Улаанбаатар хотын төвийн 6 дүрэгт байж байгаа. Тэгэхээр энэ бол маш их өндөр юм одоо ажлын байрны төвлөрөл бий болчихсон. Нэгт за хоёр дээрээс нь хүн амын нэгтршил нь маш өндөр болчихсон. Стандартаас давчихсан. 2020 онд одоо 1 метр квадрат нутаг дэвсгэртэйгийн төвд бол одоо 163 хүн одоо оногдчихсан байна Улаанбаатар хотод юм байна. Гэтэл өнөөдрийн байдлаар энэ хоёр дахин нэмэгдээд 2020 оны судалгаагаар 317 одоо хүн 1 метр квадрат байж байна гэсэн үг. Тэгэхээр мэдээж одоо хөгжил дэвшил энэ хот хөгжиж байгаагийн хувьд энэ барилга байгууламж баригдах нь зүйтэй. Гэхдээ нөгөө талаас энэ хотын хит төвлөрөл бий болоод хүн амын хит нэгтршил бий болохоор энэ өөрөө одоо нөгөө төгжрлийн гол шалтгаан болж байгаа. Бүгд л одоо тэр нэгтэрсэн бүсрүү ингэж чиглэдэг ийм одоо зохицуулт яваад байна гэсэн үг. Тэгэхээр энийг зогсоогоод мэдээж ерөнхий төлөвлөгөөн дээр бол яаж гарч ирэх үү те одоо хөгжлийн төлөвлөгөө энэ намрын чуулганаар улсын хурал дээр өргөн баригдахаар ингэ төлөвлөгдсөн байгаа юм лээ. Хилцгэр одоо чагсаалтанд орсон байгаа юм лээ. Тэгэхээр энийг батлагдаж дуусах хүртэл зохион байгуулалттай явахын тулд энэ дээр ихнийг дураараа ажлын даалгавар одоо шинээр барилга барих зөвшөөрөл олохгүй гэсэн. А гэхдээ нэг юмн дээр анхаарах хэрэгтэй. Одоо баригдаж байгаа барилгууд бол үргэлжлээд явах шаардлагатай. Ягаад гэвэл тэнд дээр бизнес эрхлэгчид одоо зөвшөөрөл аваад хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа гэн гинт төрөв шийдвэр гаргаад бүгдийн зохисоныг хийх юм бол энэ маш их хохиролтой. Эдийн засагт хувийн компаниудад маш их хохиролтой ажил болох учраас тэгэхээр энэ дээр одоо явж байгаа барилгуудыг бол хэвээ үргэлжлүүлээд явуулна. За цаашид шинээр олгохдохгүй л гэсэн үг. Тэгэхээр иргэдийн дээр олсон нөгөө олон нийтийн шүүмжлэл энэ барилга шин баригдаад эхэллээ шүү дээ гэдэг юм. Одоо шүүмжлэл яваад дий. Гэхдээ энэ бол яалтчгоос аль аль талын харж ич шийдвэр гаргах хэвээр. За ингээд хотын одоо их тариу гэдэг мань өөрөө баруун дөрвөн замаас 104 зам. Тийм баруун дөрвөн замаас 104 зам. За хойд урд хязгаар нь бол артлаараа Баянбүрдийн одоо сансрын колонк Баянбүрдийн зам гандагийн зам гэдэг ингээд тороод явдаг. За урдуураа бол намны замар ингээд хязгаарлагдаж байгаа. Тэгэхээр яг энэ хэсэгт ингээд хитэх төвлөрөл үүссэн. Яг график судалгаа нар хараад ирэхэд одоо бүр маш өндөр байдаг хотын төв рүүгээ. Тэгэхээр энэ зохицуултыг хийх шаардлагатай. За энэний дагуу бас сүүлийн 23 жил хийгдэж байгаа ажлууд юу гэхээр энэ 6 дид төв барих ажлууд хийгдэж байгаа. Тэгэхээр 6 дид төв барих ажлууд тэн дээр дид бүтцгүүргэх тэнд одоо тухайлбал одоо Баян Уушунд байгаа иргэн
үйлчилгээ дэлгүүр орохын тулд одоо амар зугаалахын тулд тогтоо орчин мэдрэхийн тулд цөлөө цагаа өнгөрүүлэхийн тулд төрийн үйлчилгээг авахын тулд заавал хотын төв рүү орох шаардлагагүй болох юм нөхцөлийг бүрдүүлэх зорилготой байна. Дэд төв гэдэг юм. Тэр нь төвлөрлийг задлах гэдэг л оролдлого. Заавал Баян Шүүнээс хотын төв орж ирж Шангрила дээр кино үзэх тэндээ кино театртаа байвал тийш хідүү хүн нааша заавал зорох үү тэндээ ингээд үйлчлэгэнүүд нь бүгд байж байвал хүүхдэд тоглуулахын тулд заавал хотын төв рүү орох шаардлагагүй болно л гэж. Бүх юм нь хотын төвдөө ингээд төвлөрсөн бүх үйлчлэгээ сервисүүд нь хотын төвдөө байгаа тул учраас л иргэд ингээд гаднаасаа татгшоо чиглэж яваад байгаа гэж харагдав. Төрийн үйлчлэгч мөн ялгаагүй. Тэгээд өнгөрсөн засгийн газрын хуралдаан дээрээс байгальд орч аялал жуулчлал ямаа карьер агентлагуудтай төрийн үйлчлэгээ үзүүлдэг карьер агентлагуудтай цуг одоо хаан улс дүүрүү шилжүүлэх ийм одоо ажил хийгцэн. Тэгэхээр энэ нөгөө үе шаттай хийгээл явчих. Бүгдийн нэг дор ингээд хийж болохгүй боломжгүй л учраас тий. Тэгэхээр ингээд дид төвүүдээ ингээд хөгжүүлнэ. За дид төвүүдийг хөгжүүлээгээд ингээд тэнд бол тодорхой ингээд ажлууд хийгээд иргэд бас харж байгаа бах. Тэндэр ингээд тэнд амьдарч байгаа хүмүүс бол маш өөр ийм орчныг бий болгож эхэлж байгаа. Тогчлтой хувьд ч гэсэн ингээд дид бүтцэн шийдээд ингээд явж байгаа. А гэхдээ бизнес одоо барилгын компаниудын хувьд бизнес учраас мэдээж ашиг хардаг. Тэгэхээр зах зээлийнхаа хуулиар аль одоо эрэлттэй байгаа эсвэл одоо барилга барих гэж сонирхол их байдаг юм байна л да. Тэгэхээр хотын төвөргөл барих юм бол барилгын компани илүү ашигтай. Яагаад гэвэл барьж байгаа барилгынх нь үн цэнэ нь илүү өндөр байдаг гэт юм те. Ийм байх учраас тэгэхээр одоо хотын төвд энэ баг тойрууд төлөвлөлт батлагдах хүртэл барилга оруулахгүй болчихлоо. Тэгэхээр барилгын компаниуд хаана юу хийх үү гэдэг дэд төвд боломж болж харагдана гэсэн. Тэр нөгөө зах зээлийн нэг юм хүчин зүйл байгаад байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг энэ шийдвэр гарахаас өмнө газар болон барилгын зөвшөөрлөө авцсан одоо тэгтээ барилга эхлүүлэх байгаа компаниудад хотын зах руугаа тухайн одоо газрын асуудлыг шийдвэрлэж өгнө. Дид төвүүдийг дагуулад шийдвэрлэнэ гэж ойлгож болох юм. За яг одоо тэгнэ гэж болов хэлж мэдэхгүй. А ямар ч үсэн төлөвлөгөө яаж батлагдах нь вэ? Тэрний дагуу л одоо барилга барихаар бол тэр нь үргэлжилж явна гэсэн. Тэгэхээр дид төвүүд бол энэ барилгын компаниуд том боломж болно л гэсэн үг. Тэгэхээр энэ нөгөө төр өөрөө бодлохоороо энэ төвлөрлийг яаж бууруулах боломжтой вэ гэдгийг энэ уялдаа эндээс харагдана л гэсэн үг л дээ. Магадгүй одоо Баян Шүүнд нэг барилга барихад илүү их боломжтой хямд төсөр байх юм бол тэнд барилга бариа тэнд идэг үтцэн шийдэгц ингээд ихе тэнд хөгжил явагдана гэсэн үг байхгүй. Орон сууц төвлөрөл бий бол нөгөө дагаад гэр хорооллыг бас бууруулж чадах юм тий. Тийм. Төрөөс ураа хэлсэн тухайн одоо хориглосон энэ хэсэгт за стандартын шаардлага хангахгүй барилгыг одоо үргэлжлүүлэхгүй гэж. Тэгэхээр тэдгээр барилгыг одоо яана гэсэн үг үү? Стандартын шаардлага хангахгүй гэдэг нь одоо барилгын стандарт гэж байгаа л дээ тодорхой. Одоо нийт талбаанд тэдэв ногоон байгууламжтай байхс. Нийт тэр зохицолтой байх хэвээр. Гэм ерөнхий сайд маш тодорхой хэлсэн шүү дээ. Хотын дарагч маш тодорхой хэлдэг. Сургууль цэцэрлэгээ шийдээгүй хотхон хороолыг ашиглалтанд оруулахгүй. Стандарт хангаагүй одоо барилга байгууламжийг ингээд ашиглалтанд оруулаад идэг асуудлыг зогсоо. Яагаад хаагуур нь ямар одоо хуулийн гаргалгаагаар мэдээж бүгд хууль зөрчөөгүй учраас тэр барилгууд яваад зөвшөөрлөлтөө авчихсан. Тийм, авчихсан. Тэгээд сүлд нь улсын комисс хүлээж авахд тэнд ямар нэгэн одоо тэрийг хүлээж авах боломж хуулийн гаргалгаа байгаа болоод л улсын комисс хүлээж аваад гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ хууль эрх зүйн хувьд энэ дээр ингээд боломж олгоод байгаа цайрхаа нь яг юу юм бэ гэдгийг судлах үүрэг даалгаврыг ерөнхий сайд албаудын халбан тушаалтнуудад өгсөн байна. Энэ судалгааны ажил одоо нэг сарын өмнө миний тоцлоор сарын өмнө гэж санаж ирвэ. Сарын өмнө л энэ асуудлыг ярьсан. Тэгэхээр судалгааны ажил мэдээж тодорхой хугацаанд үргэлжлэх байна. Энэ дээр тодорхой үр дүн гараад явах. Тэгэхээр одоо ингээд маш замбрааг болсон байгаа хот. Хотын төв. Маш их ингээд одоо хотлчонд бараг л одоо нийлүүлэл барьцсан шахуул ийм асуудлууд байгаа шүү дээ. Тодорхой стандарт байгаа л да 6 м гэдэг стандарт байдаг гэдэг. 6 м бол хангалттай хэмжээ байж чадахгүй жоо. Тэг ингээд зогсоолгүй барьчихдаг. Зогсоолгүйгээс нь болоод тэнд машин онж ирж байгаа эсвэл оршин суугчд нь машинаа хаан тавих зам дээр тавьж юм гэх юм. Маш олон асуудлууд энэ төлөвлөлтөөс болж үүсэж байгаа. Тэгэхээр энэ төлөвлөлтийг цаашид одоо байгаагаасаа илүү муутгахгүй байхын тулд эн одоо арга хэмжээг авч байгаа. Тэгээ төлөвлөлт өөрөө цаашид бид нар яаж одоо энэ төлөвлөлтөө хийх юм бэ гэдэг стандартаа тогтоож гарч ирнэ гэж хэлж байгаа гэсэн.
Тэгэхээр одоо нөгөө 6 дэд төвийн маань тий 6 тий 6 дэд төвийн хэрэгжилт ажлын хэсэг нь аль хаах нь явна. За 6 дэд төвийн хувьд сэлб болоод баян хөшүүд төвийн төв ерөнхийд ашигланд орсон гэж ойлгосон. Тэгэхээр тэр бол зөвхөн одоо төр өөрөө тэн дээр одоо хөгжил явагдах барилга байгууламж төвлөрөл бий болох нөхцөлийг нь бүрдүүлж өгч байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд нөхцөлийг нь бүрдүүлэхээр тэрэн дээр хин одоо төр өөрөө тэн дээр очиж барилга баш бариад орон сууц бариад авах боломжгүй учраас тэн дээр одоо сонирхол одоо бизнесийн барилгын компаниудын сонирхож байгаа юм сонирхол орж ирэх хэрэгтэй л гэсэн. Ирэлт нийлүүлэлт нэмэгдэх гэсэн. Ямар ч юм төрийн бүх үйлчлэгээ тэнд очиж чадсан гэсэн. Тэг, ер нь яг хөө төрийн бүх үйлчлэгээс илүү энэ үе шаттал яваад байгаа юм л да. Одоо ерөнхий сайд засгийн газрын төвшөнд хотын даргаын хувьд бол ингээл байнгал ингээ яриад байгаа зүйл нь юу гэхээр төвлөрлөгийг сааруулах хэвээр энэ төвд байгаа төрөн хэлээчтэй 10 гаруй одоо яамд байна. Эдгээр нь үе шаттаар гаргана. Тэгэхээр энэ дэр нөгөө тэрийг нүүлгэх болгонд л зардал гараад байгаа юм л да. Тэгэхээр бүгднийг ингээ нэг дор ингээ бүгднийг нүүлгээд нүүлгээд яг хаана байрлуулахын жишээлбэл тэ. Ингээд цаг хугацааны үед бид нэг ихэд одоо боломжгүй нөхцөл байдал бас байна. Цаг хугацаа шаардлагатай нөхцөл. Тэгэхээр энийг одоо үе шаттайгаар одоо хамгийн судалж байгаа хамгийн боломжтой нөх байгаль орчны юм гэдэг нүг авчлаа. Нүг одоо ажил нь хийгдчихэ. Тэрэн дээр бас тодорхой зардлууд гарчлаа. Гэхдээ тэр нүүснэрээ илүү одоо тэнд нэг дор хідэн зам байдаг үлээ тэ. Нөгөө сангийн ам, Улуурхай ам гэл маш олон амдууд тэнд байдаг штеп. Тэгээ олон юм гэж нэрлэдэг тийм. Тэгэхээр тэр ингээд задрал явж чинь ихэр ядаж л одоо тийшгээ зогсоолгүй байдаг шүү. Дотор өөрийнхөө газрын гадаа ямар нөхцөл байдал байдаг л зогсох гэж л бас хөөхөн одоо стресстдэг хит хит тойрчдаг л газар тийм. Тэгэхээр энэ бас тодорхой хэмжээнд чийдэгдэх бол ингээд чид баг багаар л явуулж байгаа юм л да. Бүгднийг ингээд нэг дор бүгдийг харах юм боломж ус хамс. Хотын төвийг тийм төвлөрлийг сааруулж хотыг тэлэх та ажил үе шаттайгаар хийгдэж байгаа тухай товчхон мэдээллийг хүргэлээ. Ингээ ярилцахаар 10 минут маш богинохан юм л да. Гэсэн хэдий одоо ажилтгуул Улаанбаатартай хамтгаа үзэгчдэд тий тодорхой одоо хотын одоо захиргаа засаг захиргаанаас хийж хэрэгжүүлж байгаа ажлаас мэдээлэл хүргэдэгт баярлалаа. Ажил амжилт хүсье. За амжилт. Хамт эс үзэгч та бүхэнд баярлалаа. Ажилтгуул Улаанбаатар болон үзэгч та бүхэнд хүргэлээ. Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй үргэлжлүүлэн хамтаа